За сайн бацхан уу? Би өргөл байна. Тэгээд өнөөдрийн лайв дээр асуулт хариултнууд хийн. Хүмүүс над руу угаасаа айгүйх асуулт илгээдэг. Тэгээд тэр асуултнуудаас хариулах хийчээ. Нэг нэгээр нөгөө нэг мессежээр хариулахлаар дахиад нөгөө нэг асуулт нэрхлэхээр бас нэг мөс видеонд хийцэн дээргээд хаяа бас юм асуулт хариулт хийдэг. За тэгээд эхлээд юу гэсэн хүмүүсийн өмнө асуусан асуултуудад хариулна. Тэгээд дараа нь бас өшөө асуулах асуулт байвал лайв чатн дээр бичиж болно. За тэгээд эхний асуултуудын нэг болохоор шантрах үед яах вэ гэдэг асуулт. Тэр нь болохоор одоо хүмүүс одоо чинь миний өгсөн зөвлөгөөнөөс ч юм уу альва зуршлыг суулгах таа юм уу юм хэл сурах юу гэдэг юм те альва нэг зүйлийг хийхдээ эхлүүлээд тэгээд дундаас нь шантардаг. Эхний нэг хамгийн их над руу илгээдэг асуулт бол яаж эхлэх вэ тийм ээ. За яаж эхлэхийг зохицуулчлаа гэж бодоод дунд руугаа ороход дундаас нь шантардаг. Тэгэхээр яах вэ гэдэг. Тэгэхээр тэрийг тайлбарлахын тулд би ч гэсэн өөрөө нэг маш их энэ зүйлийг одоо энэ шантрах гэдэг зүйлтэй айгүйх тулгардаг болохоор бас над бас хэд хэдэн туршлага байна. Тэгвэл хүн болгон тулгардаг нэг зүйл байна. Тэрийг нь болохоор тайлбарлахын тулд дахиад нэг граф төсөлье. Тэр граф нь болохоор одоо ингэ мэдээж y тэнхлэг дээр нь болохоор үрдүн одоо хэрэг одоо илүү зүйлийг сурж байгаа гэж бодоод юм шин зүйл заавал хэл мэлэх шаардлагагүй чинь жонглёр дээр сурах ч байх юм тийм аливаа зүйлийг сурж байгаа бол тэр сурж байгаа үр дүн чинь хэр хурдан сурж байгаа чинь тэр граф доор нь цаг нь тэгэхээр мэдээж дээшгээ өсөж байгаа юм бол маш сайн а доошгоо буурж явах ч юм уу эсвэл одоо юу гэдгийг нэг хэвэндээ байгаад хам бол тийм сайн биш одоо плато хүрч ина гэсэн үг тэгэхээр хүмүүс хизэн шантардаг гэхэлэр мэдээж юмиг альва юмиг одоо дөнгөж эхлүүлэхэд эсвэл жим дөнгөж эхэлж явахт ч юм уу эхний нэг сарын хугацаанд маш их хэмжээний одоо булчингийн хөгжилч гэдэг юм уу тэмхүү одоо маш их үрдүн маш их хэмжээгээр эхэндээ авдаг. Тэгээд дараа нь тэр граф ч ингээд дээшээгээ өсч явж буурдаг. Дип нэг юм дипэр ороод хонхорхоогоор ороод тэгээд дахиад өсдөг. Тэгээд тэр хонхорхоогоор орох үед нь би бүр энэ хонхорхой зориулсан бүр ном хүртэл уншиж байсан. Set code-ны deep гэдэг ном. Тэгэд тэр ном дээр ер нь тэгэл альва хүмүүсийн хэлж байгаагаар бол миний өөрөө ч гэсэн хувийн туршлаганаас үзэхэд заавал тийм хонхорхоогоор хүн болгон ордог болохоор тэр хонхорхоогоор ядаж орж байгаа гэдгийг нэгдүгээрт мэдхийн бол маш хурдтай. Тэгэхгүй зүгээр одоо яг юу болоод байгаагаа мэдхгүйгээр альва зүйл ингээд тэр хамгийн хэцүү зүйлд нь тулгархад ямар ч нэг тийм ойлголт байхгүй юм бол мэдээж шантраа дундаас нь хайх нь маш илбэг. Тэгээд одоо жишээ нэг жишээ авах юм бол одоо би энэ видеонуудыг хийхэд 7 хоногийн бүтэн сайн өдөр болгон өмнө ч гэсэн хэлжсэн. Яг бүтэн сайн өдөр тэр видеоо хийж эхлэхээс өмнө би айгүй их стресстдэг, айгүй ялангуяа видеоо сайн бэлдээг бол бүр их стресстдэг. Тэгээд ямар сэдв сонгохоо хүртэл сонгох гэж одоо стресстэн тэгээ дээрэс нь бас энэ 7 хоног их юм алгасч тийм үг бодол айгүйх орж ирдэг. Өнөөдөр ч гэсэн орж ирсэн. Одоо чи өнөөдөр за 1 7 хоногийг алгасч бол яавал гэж тэ хүмүүст зөвөр хэлчихэ. Энэ удаада энэ 7 хоногт видео байхгүй шүү гэх юм тийм үү. Эсвэл дөнгөс сая жишээ нь би сая хагас бүтэн сайнаар 5 дахь өдөр амралтанд явчихад ирсэн. Тэгээд замаараа явж байхдаа одоо энэ видеогоо хийж амжуулах гэдэс айгүй яарж ирсэн. Тэгээд юм болохоор амралтанд байгаа юм чинь энэ 7 хоногт хийж чадахгүйгээд биччихэж гэдэг юм уу? Эсвэл өмнө нь болохоор бас 4-ний 7 хоногт би та нар анзаарсан бол би бүтэн сая өдөр биш хагасан өдөр хийсэн. Яагаад гэвэл бүтэн сая өдөр би ажиллаж таарсан. Тэг гих мэт ажилтаа байгаа үед би ингээл надад зөндөө олон юм шалтгаанууд гарч ирж байгаа байхгүй алгасах. Тэр алгасах бол шалтгаан гарч ирэх болгонд би аль нэгэн дээр нь буугаад өгч юм бол тэр шантрах гэдэг тэр одоо тэр мэдрэмжэнд нь би бууж өгч ийна гэсэн үг тийм ээ. Тэгэхээр өмнө бас нэг би нэг видеон дээр ярьж исэн тэр яаж залах уу оо залах уу хөрвөл яах вэ оо ям аливаа зүйл залах уу хөрсөн үед яах вэ гэд тэр зүйл дээр тэр видеон дээр би нэг юм ярьчихсан тэрэн дээр нь болохоор зөрдсөн нэг зүйлүүд нь айгүй чухал зүйлүүдийн нэг нь болохоор хамгийн чухал гэж нэг зүйлийгээ сонгоод авчих юм бол тэгээд тэр зүйлийгээ хийхээс гадна өөр бусад бүх зүйлүүд оо садаа гэж би өмнө хэлжсэн тийм ээ тэрийг хүртэл би заримдаа бас мартдаг өөрөө тэр гол зарчим өөрөөхөө хамгийн тэр гол зарчмуудын нэг хүртэл би өөрө мартдаг. Тэгээ тэр хугацаанд одоо чинь 2018 онд би хоёрхан видео хийсэн. Тэр үед бол би мэдээж
өөрийнхөө нэг бол чухал зүйлээ өөрчлөлт солилсон, а эсвэл өөрийнхөө тэр чухал зарчмыг мартсан, аль алиг нь ч хослуулсан байна. Тэгэхээр сайхан би бас тэр өөрийнхөө видеог хальт гүйлгээд үзсэн ч бас өөртөө өртөл сануулдаг тиймэрхүү хэрэгтэй зүйлүүдийг бас ярьсан байсан. Тэгээ би бас өөрийнхөө видеонуудыг бас айгүйх өөртөө бас зориулж хэлгэлдэ. Яг л би энэ зүйлүүдийг бас мартахгүй айгүйх гардаг, тэр шантрах зүйлүүд нь бас над айгүйх тулгардаг. Тийм учраас нэг бодлын бас нэг тийм миний хувьд бас журналын одоо болдог энэ видеонууд нь. Одоо чинь ингээд тогтмол энэ видеонуудыгаа ингээд тэмдэглэлийн дэвтэр дээр бичиж байгаа юм шиг, өөрийнхөө сурсан мэдсэн нөгөө нэг чухал зарчим хэрэгтэй мэдээллүүдийг ингээд видео болгоод хадгалчих юм бол магадгүй бас тэгээ 2017 21 настай та хийсэн видеог би бас дахиад 10 жилийн дараа магадгүй 30 эд настай та тэр зарчмуудыг мартцсан байх үе ч гэсэн гарч ирэх байх. Тэр үед нь дахиад эргүүлээ тайлтгүүлгээд харахад бас гарч ирнэ. Гэх мэт нэг тийм харин шантраад дундаас нь би тэр видеонуудыг хийгээгүй. Одоо чинь би нэг амар мундаг амьдралтаа хамгийн уншсан гоё номоо уншсан ч гэсэн тэрийгээ би ингээд тэмдэглэж тавихгүйгээд орхисон бол урт хугацаанда би яах вэ? Тэр надад шингэж үлдэхгүй тийм ээ. Эсвэл өөртөө сануулгах тийм юм үлдээхгүй. Тийм учраас маш их үнцэнтэй зүйлийг алдах байх. Тийм учраас тэр шантрах гэдэг зүйлтэй холбоотой би өөрөнгөс юм системнүүд гаргаж тайдаг. Тэр системнүүдийнх нь хамгийн гол тэр зүйлүүдийн нэг нь болохоор тэр төрний хэлсэн шиг нэг зүйлийг сонгож аваад маш чухал гэж үзээд тэр зүйлээ хийхээс гадна бүх зүйлсүүд бол садаа гэж үзэх. А тэгээд бас нэг зүйл нь болохоор төрний тэр хэлсэн шиг тэр deep гэдэг зүйлэр байнга ордог. Зүгээр ч нэг удаа ороод гарахгүй. Дээшэ ч гэсэн ингээд эдийн засгийн одоо жишээ нь GDP улсын хөрөнгө хүртэл тогтмол дээшэ өснө гэж байхгүй тийм ээ. Сайн одоо хөгжиж байгаа орны дээшэ доош recession boom гэж тэгж өсдөг. Нэг тэрнтэй адилхан recessionд орох болгонд шантрах юм бол урт хугацааны тийм өсөлт гэсэн юм байхгүй болчихно. Тэгээд тийм учраас тиймэрхүү зүйлүүдийг ойлгоод яг одоо би recessionд явж байна гэдгийг би одоо чинь ойлгоод одоо чинь self awareness гэх юм одоо өөрөө өөрийгөө анзаарахтай байх. Тэр үедээ өөртөө арай зөөлөн хандах ч гэдэг юм уу тийм. За энэ 7 хоногт би нэлээд сэтгэл зүйнч тэр одоо миний би ядарч ин ч гэдэг юм уу эсвэл тиймэрхүү recession руу орж явах шиг байна. Тэгтээ би одоо чинь хэдэн жил бясалгал хийгээд дасгал хийснийхаа үр дүнд магадгүй 2-3 жилийн өмнөх өөрийнхөө хөвлөлтөй харьцуулах юм бол миний recessionтэй өдөр нь одоо миний хамгийн дээр буурж байгаа шантарч байгаа өдөр нь 2-3 жилийн өмнөх өөртөө харьцуулахад хамгийн хүнд дүнтэй өдөр байх өдрийг би өнгөрөөж байгаа байхгүй. Тухайн үед би одоо чинь өнөөдөр шантарсан үедээ зүгээр нэг өнгөрүүлж байгаа өдрийг би 3 жилийн өмнөхтэй харьцуулах юм бол хамгийн үр дүнтэй өдрүүдэд минь нэг өнгөрнө. Гэтэл тэгэхээр би тгийж одоо zoom out хийж ингэж харна гэдэг нь хидий яг одоо би өөртөө ингээ фейлд байгаа юм шиг мэдэр мэтэрсэн ч гэсэн урт хугацааны прогрессэндээ би маш хол замыг туулсан хамаагүй дээр байгаа гэдгийг бас нэгдүгээрт анзаарах. Тэгээ хоёрдугаарт өөрийгөө тэр зүйлд одоо тэр доошогоо deep руу орсон гэдгийг мэдээд тэгээд эргээд дээшгээ гарч ирэх үе байна гэдгийг бас итгэх хэрэгтэй гэсэн. За тэгээд ерөнхийдөө тийм одоо миний ашигладаг системүүд бол одоо тийм системүүд байна. А бас нэг систем нь болохоор би бас жижиг зүйлүүд дээр аягүй хөөрэг анзаардаг. Одоо жишээ нь тэр deep руу орж байгаа үгүүгээ. Нэг жишээ нь болохоор хэдий би нөгөө өмнө тэр нойрны видео дээр кофе бити уудаг гэдэг ч гэсэн өөр нөгөө нэг сургуулийн стресснес болоод бас өглөө кофе аягүй уудаг болсон байсан. Сүүлийн 1-2 жил бол кофе аягүй ууж байгаа. Гэхдээ кофега уухдаас би өөрийгөө ингээ анзаардаг байхгүй. Сахартай кофе ер нь бол уудаггүй. А тэгтээ заримдаа бүр нүний тэр deep brew орсон үед нүг шийдвэр гаргах чадвар буурсан үед сахар хийчдэг. А тэгээ сахар хийчихлээр тэр нь миний нүний sugar level-ийг одоо сахарны level-ийг төр зөөр айгүйх энерг ороод тэр нь 30-40 минутын дараа маш их хэмжээгээр буурдаг. Тэрнээс хойш тэр өдөртө гаргасан шийдвэрүүд нь маш чанаргүй шийдвэрүүд байдаг. Тийм учраас тэднүүсийг нүг тогтмол анзаараад тахлаар өөрийгөө ингээ кофенд сахар хийх гэж байгаатай бас анзаардаг. Би яг дипнийхаа үе рүү орчих шиг байна гэд. Гэх мэт нэг тиймэрхүү жижигхэн зүйлдер бас айгүйх анзаардаг. Бас нэг жижигхэн зүйлдер анзаардаг нь болохоор би нэг өмнө хит хит ресторан бас тоогооч мэрэгчлээ ажиллаж байсан. Тэгэд тэндээс авсан нэг зуршил нь болохоор байнга одоо чинь хоол идчих юм аяга тав бүх юм идчихэд шууд угаадаг. Нэг тийм зуршилтай болсон байсан.
Тэгээ тэр зуршилтай болсноос хойш одоо чинь зарим үед бас ингэдэг угаахгүй за орой угаач гэж хэлдэм эсвэл нэг тиймэрхүү одоо бодол орж ирээд айгаа ингэдэг синкэн дотроо үлдээчдэг. Тэгээ үлдээгээд эргээд явах болгондоо яг тэр үеуд нь миний тэр дипттэй адилхан яг зэрэгцэж таарат байгааг нь бас би анзаардаг. Тэгээд тэр үед тэ би би яг одоо дипер явж байгаа юм шиг байна. Миний тэр нүг ментал энерги одоо юу гэдэг нь тэр хөгжил прогресс нь дээшгийн урт хугацаанд ингээд ерөнхийдөө дээшгийг явж байгаа ч гэсэн төр зур ингээд доошго дипро орсон байгаа юм байна. Гэдэг нь бас тэн дээр тийм их жижигэн зүйлүүдээс аюух анзаардаг. Тэгээ анзаарах лэрэ тэрийг өөрчлөх бас арга нь төрхөн зур нэг тийм жижиг энерги гаргаад тэр айгаа эргэж хараа шууд яг тэр өрөөнөөс гарахаас өмнө боцсоч очоод угаачдаг гэх юм уу. Тэнгуут дахиад нэг жижигхэн бонус нүг win тэр хожил авчдаг. Тэнгуут тэндээсээ өргөжлүүлээд бас дахиад спайралдаад том том зүйлүүдийг бас хойш тавьсан зүйлүүдийг хийгээд эхэлдэг гэх юм уу. Тиймэрхүү жижигхэн системнүүд үүсгэж болно. Өөрийгөө тийм байнга анзаарахтай байдалд бас урт хугацааны бас зуршилтай тийм ээ. Гэтэ хамгийн гол нь тэр шантрах гэдэг зүйл нь нэгдүгээрт төр зүурийн зүйлүүдийг анзаарах хэрэгтэй. А хоёрдугаарт тэрийг төр зүурийн биш байлгаж бас болно. Тэр шантрах гэдэг дээр нь доош орох дээр нь бүх зүйлээ болчих юм бол тэр миний 2018 онд тэр жигт нь болиосон шиг бүтэн жилээ бас алдаж бол. Эсвэл бүтэн амьдралаа ч гэсэн тэр зүйлээс ирчээ алдаад бүр байхгүй болгож болно. Тийм учраас урт хугацааныхаа одоо тоглоомыг тоглож байгаагаа мартахгүйгээр за би яг одоо deep руу орсон байна. Энэ deepness болоод би бүх прогрессаа алдахад бэлэн үгүй юу гэдгийг шийдэд маш жижигхэн зүйлүүд дээр өөрийгөө win-уудыг аваад эхлэх хэрэгтэй. Хожилтуудыг. За тэгээд асуултуудаас ирж ах шиг байна. Сайн байна уу? Мундаг залуу шүү. Үргэлж сонсож урамтдаг шүү. Баярлалаа. Бичлэгнүүдээс чинь авсан урам маань өөртөө бас сууг нээсэн үргэлж урам өгч байдагт баярлалаа. Сууг нээсэн сонсох таатай байна. Амжилт төгсөй. Бити бууж өгөөрэй. За тэгээд яаж өөрийгөө контролдох вэ гэж байна. Өөрийгөө контролдох гэдэг төрөнд яд чинь миний ярьсан зүйл бол энэ өөрийгөө контролдох гэдэг зүйлтэй маш одоо өөрийгөө удирдах гэдэг зүйлтэй маш ойрлцоо. Тэр өөрийгөө анзаарахтай байдаг тэр self awareness гэж зүйлийг бол би мэдээж бясалгалаас олж авсан. Сүүлийн өөр бясалгалын видеонуудэр ч гэсэн ярьсан. Өөрийнхөө бодлыг болон өөрийнхөө behavior pattern-уудыг observe хийж ажиглаж сурах одоо ур чадвар гэх юм да. Тиймэрхүү зүйлүүдээс бол ер нь олж авдаг. Тэргээрээ трийг химжиж, тогтмол нэг track хийгээд химждэг. Тэгээд трийг measurement одоо химжснээрээ хүн дээшлүүлэх хэрэгтэй, доошлуулах хэрэгтэй одоо manage хийж you can manage what you can measure гэдэг хүмүүс айгүй хэлдэг үг гэдэг. Өөрийнхөө химжиж чадж байгаа зүйлийг manage хийж цогцолж чадна гэдэг. Тэгээд сайн мэнүү англи хэл дээр яаж өгүүлбэр зохиож сурах вэ? Заавал хариулж өгөө. Өгүүлбэр зохиож сурж байгаа би видео Facebook дээр хийсэн байгаа. Орч үзээрэй. Магадгүй бас YouTube дээр дахиад хийх байх. 10x rule номыг уншиж байсан нь уншиж байсан. 10x rule бас Grant Cardone-ийн хэд хэдэн номуудыг уншиж байсан. Тэрний талаар бас дараа нь ярих үе ирэх байх. Англи хэл бий дээр үзэж байгаа. За. За юу ч гэсэн хөшөө асуултууд ирэхэд өмнөх нөхөний хүмүүсийн асуусан асуултуудаас хариулъя. Бас нэг хүн ингэж асуусан байна. Хүний сэтгэл зүйг яаж ойлгох вэ? Бас өөрийгөө хүнд яаж ойлгуулах вэ гэв. Ерөнхийдөө бол одоо чинь ажлын газар одоо стресс стратеги яаж одоо хүмүүсийн дотор яаж өөрийгөө зохицуулж явах вэ гэдэг юм. Өөрөх нь босс нь нөгөө нэг өөрийг нь ингээд боссорхоод үдирдах гад байдаг гэх мэт тиймэрхүү асуудлуудтай тулгардаг гэв. Энэ зүйлтэй болохоор би бас өөрөө тулгархаас гаднаас нэг хит хитэн номноос аявуух яг бүр энэ талаар бүр ингэ задлаж уншиж байсан. Тэр нь болохоор Роберт Грин гэдэг бас өмнө аяг дөрдчихсэн нэг хүн байдаг. Тэр нь болохоор ер нь бол иймэрхүү стратегийн тал дээр тэг хүний сэтгэл зүй тэгээд хүний сэтгэл зүй ер нь политикийн ч юм уу тиймэрхүү стратегийн тал дээр яаж одоо үйлчлдэг вэ? Яаж ажилддаг вэ гэдэг талаар аяг их судалдаг хүн. Гэхдээ тэрний нэг тэр хүний бичсэн номнуудыг уншихлаа нэг баг зэрэг dark нэг тийм evil ч юм уу да одоо нэг тийм эерэг биш маягийн хандлагатай номнууд юм шиг санагддаг. Одоо жишээ нь бүтэн номыг уншаад дуусчихлаа би бүр амин нэг тийм paranoid ч юм уу болдог. Өөрөөр хэлбэл хүн болгоноос энэ хүн ямар бодолтой бол энэ хүн ямар стратеги хийж байгаа гэх юм бит тиймэрхүү юмнаас
санаа зовдөг юм уу. Гэхдээ бас тийм тэр зүйл нь бас башны чухал гэдгийг нь бас би сүүлийн хэдэн жил аягүй анзаарсан. Яг тэгвэл тэр хүний анх 48 хүч чадлын 48% гэдэг ном байдаг. Монголоор арай өөрөөр орчуулсан байт юм лээ. Эрх мэдлийн хууль чуулга нэг тиймэрхүү. Гэхдээ английн нь болохоор 48 laws of power гэдэг хүч чадлын 48% гэдэг ном байдаг. Тэгээ бас дайны 33 стратеги гэдэг 33 strategies of war гэдэг. Тэр номнуудыг би бүр хийдэг удаа уншсан. Тэр номнууд дээр болохоор бас тэр хүн одоо жишээ нь Бенджамин Франклин гэх юм уу эсвэл Динард одоо Винчи гэх юм уу эсвэл тэр үеийн дэлхийн түүхний бүхэл мундаг хүмүүсийг одоо Наполеоноос эхлүүлээд Жулиас Сизер ч байт юм уу бүх мундаг хүмүүсийг анализ хийсэн хүн байдаг. Тэрийгээ бүр маш нарийн анализаа тайлбарлаад тэр power dynamic-ийг тайлбарсан байдаг. Тэндээс хэд хэдэн жишээ авч ярмаар байна. Нэг зүйл нь болохоор тэр 48 хувь ном дээр үлээ Mastery гэдэг ном дээр очилөө. Ямар ч гэсэн Robert Greene-ийн бичсэн ном дээр хамгийн ихний chapter нь ингэж эхэлдэг. Өөрийнхөө mastery-г, өөрийнхөө boss-ыг ч юм уу, өөрийнхөө дарга-ыг ч юм уу, өөрийнхөө дээр байгаа position-тэй хүнийг заавал ажлын газар гэлтгүүгээр гэр бүл дотор ч үгүй юм те. Одоо hierarchy дараа дистрааллаа ч нь өөрөөс чинь нэг дээр байгаа хүн байх юм бол хизээч тэр хүнээс илүү тод outshine хийж гэрэлдэж болохгүй шүү гэсэн ойл байдаг. Тэр нь болохоор одоо жишээ нь миний одоо жишээнээс ахсан бол ресторан дээр ажиллах ч юм тийм үү, өөрийн чин дээр ахлах тооч ч юм уу, эсвэл менежер ч юм уу тийм хүн байгаа. Тэр хүнээс илүүтэйгэр гялзаж болохгүй гэдэг нэг дүрм ба. Тэрийг болохоор хүмүүс би ч гэсэн хойдоос айгүйх буруугаар одоо эсэргээр нь хийх хичээж исэн. Өөрөөр хэлбэл тэр хүнд өөрийгөө мундаг гэдгийг харуулахыг хичээгч байт юм уу, эсвэл хин нэгэнд одоо өөрөөсөө мундаг байгаа босс та ч юм уу дарга та ч юм уу өөрөө айгүй мундаг байгаа гэдгийг харуулахыг хичээгээд тэгээд өөрийнхөө бүх сайн талуудыг тэр хүнд харуулах тэр нь болохоор маш том алдаа гэдгийг тэр Роберт Грин бол хэлдэг. Яагаад вэ гэхэлэр тиймэрхүү байр суурь нь одоо эрх мэдлийн байр суурьнд байгаа хүмүүс маш их одоо insecurityтэй хിവэрэ байдаг. Заавал тэр хүн эрх мэдлтэй болчлаа гэд тэр хүн ямар ч тийм комплекс өөртөө ихтгэлгүй байдлыг insecurity гоо болцсон гэсэн үг биш. Тийм учраас одоо доотлийнх нь хүн өөрөөс нь ур чадвар арч тийм үү, оюун арч тийм үү одоо юу гэдэг аливаа зүйл нэгэн зүйлээр ялангуяа тэр хүний бүр өөрийнх нь салбар дээр ч юм уу, өөрийнх нь мундаг салбар дээр нь бүр илүү болж гарч ирэх юм бол тэр хүн өөрөө ч нэсрэг бүр мэдсэн ч мдэггүй ч даалт ухамсараар ч юм уу subconsciously ч юм уу зүгээр яриан дээр ч юм уу эсвэл хийж байгаа үйлдэлээр өөрөө ч эсрэг зүйлүүдийг хийж эхэлдэг гэдэг тэгж ярьсан байдаг. Тэгээд айгүй их жишээнүүд авсан байдаг. Одоо чинь Майкл Фарадей гэдэг Английн мундаг анх одоо цахилгаан electricity гэдэг зүйлийг олж нээсэн эрдэмтэн хүн тийм ээ. Тэрний багш нь Humphrey Davy гэдэг бас Английн түүхний хамгийн мундаг хиймч тэнийг Майкл Фарадей анх Humphrey Davy-ийн Davy-ийн дор 8 жил apprenticeship ажилласан байгаа. Тэр хугацаанд Humphrey Davy-ийн бүх одоо шинжлэх ухааныхан зүйлүүдийг нь сураад одоо маш мундаг шинжлэх ухаанч өөрөө болцсон. Тэгсэн мөртлөө нөгөө нэг би одоо жишээ нь таны хэмжээнд хүрээ танаас илүү дээр гарах хэмжээндээ хүрчлээ гэдгийг зөв ойлгуулж чадахгүйгаас болоод тэр хоёр хоорондоо маш муудалцал Humphrey Davy бүр Майкл Фарадейг хамаг тэр society-ийн одоо тэр их сургуулийн мундаг Royal Society энэ гэдэг юмнуудаас хасхийг оролдоод бусад эрдэмтдийг Майкл Фарадей нэр хүндийг нь унгааж өрөөд гих мэт тиймэрхүү зүйлдээс айгүйх гардаг. Өөрөөр хэлбэл тэр ер нь Роберт Грини бичдэг номнуудын хамгийн гол theme-нуудынх нь нэг нь болохоор юу вэ гэвэл хүмүүст атаархал гэдэг зүйлийг айлуулах битгий одоо үүсгэрэ гэж одоо их зүйлдэг тэр хүн бол. Яагаад гэвэл одоо жишээ нэг юм бол одоо жишээ Бенджамин Франклин айгүйх ин алдаг залууд айгүйх гаргаж исэн байна. Яагаад гэвэл Бенджамин Франклин байгласаа цаанаас өөр амар тийм charming хүн одоо тийм өөртөө ихтэй ч юм уу хүмүүсийг айгүйх ингээ charm хийгээд өөртөө татчих чаддаг тийм чадвартай. Тэгээ тэрнээсээ болоод альва ажлын газар ч гэдэм үсэл хүмүүстэй хамтрах ч гэдэм энэ хаач очсон хүмүүсийн атархлыг айгүйх одоо сэтжидэг. Яагаад гэвэл тийм charming naturally тийм байгласаа тийм charming биш хүмүүс Бенджамины тэр charming байдлыг хараад айгүйх атархдаг. Тэрнээсээ болоод Бенджамины одоо саботаж хийх буюу
хийхийг хүссэн зүйл нь зүйлд нь аюух садаа болж идэг. Тэгээ тийм учраас шаардлагагүйгээр дайснууд үүсгэж идэг. Тэгээ тийм зүйлүүдийг нь давж одоо арилгахын тулд Бенджамин Франклин бид нар бас нэг өмнөх видеон дээр хэлжсэн. Stoop young man, stoop and you will avoid many harm. Өөрөөр хэлбэл тонгой залуу минь, тонгой тэгжиж чи маш олон толгоёо зохих зүйлүүдийг одоо avoid хийн гэх юм уу. Өөрөөр хэлбэл тэр давхан байна гэдэг зүйл бол дан ганц тийм одоо spiritual ч гэдэг юм уу тийм. Шашны талаарсаа ч гэдэг юм уу эсвэл хүний төлөвшөх зан гэдэг талаасаа гэхээсээ илүүтэйгээр бас мэдээж тэр нь жохол тэгсэн мөртлөө бас стратегийн үднэс хүн даруухан байхгүй бол ер нь бол өөрийн мэдлгүйгээр дайснуудыг үүсгэдэг. Учираас энэ маш чухал зүйл гэдэг. Роберт Грин бол номнууд дээр аягүй заадаг зүйлүүдийн нэг нь. Тэгэхээр Бенджамин Франклины нэг жишээ нь болохоор надтай бас яг тулгарсан нэг жишээ. Тэр нь болохоор анх Лондонд ирээд Филадельфиагийн мундаг захирагчд холигдуулаад анх нүрийг printing shop дээн гэж холигдуулчаад анх Лондонд ирээд printing shop-ныхоо одоо тэр хевлийнхэн дэлгүүрийг нээх хэрэгслүүдээ хүнээс олж аавна гэд. Тэгсэн чинь тэр Филадельфиагийн захирагч нь дандаа хүн болгонд тийм худлаа амлалт өгдөг өөрөө их мөнгөтэй ч хүн биш байсан байдаг. Тэгээ Лондонд гаццсан. Тэгтээ Аз уулж мэдээж одоо Лондонд бас тэр хевлийн одоо бизнес маш хөгжиж исэн. Тэгээ өөрөө тэр хевлийн бизнест дуршлагтай болохоор айгүй амархан ажилд орсон. Тэгэхэд ажилд ороход Английн одоо culture, Английн одоо ёс заншил нь Америкийнхаас арай өөр гэдгийг нь анзаарсан. Тэр нь болохоор амралт болгон цаг болгон одоо хүмүүс 20 минутын амралт аваад pint pee ууцгаадаг. Тэгээ өдөрт бараг 5 pint pee уудаг. Тэгээд тэр нь болохоор Бенджамин 21-22 настай ч юм уу 19 настай ч юм уу айгүй залуу тэгээд айгүйх тийм том мөрөөдөлтэй өөрийгөө хөгжүүлнэ гэсэн тэр Бенджамин болохоор айгүй тэнэг санагдсан. Тгийж их арх уугаад тэгээд пив уугаад тэр өөрийнхөө үр бүтээлч байдлыг байхгүй болгоод ажиллаж хийсэн юм байхгүй болно гэд эсэргүүцэд үгүй би та нартай юу хамт уух шаардлагагүй мэдээж маш соёлтойгоор хэлж байгаа юм л тийм ээ. Гэхдээ хэдий соёлтойгоор хэлж байгаа ч гэсэн тэр тухайн тэр Лондонгийн тэр хевлийн дэлгүүрийн culture буюу тэр ёс заншлыг нь тэр хүн эвдэж эхэлж байна гэсэн. Өөрөөр хэлбэл тэр би та нарын нэг биш ээ. Би та нараас арай илүү ч гэдэг юм уу. Цаад утгаараа тиймэрхүү талд мессеж гарч ирж байна гэсэн үг тэндээс нь. Тэнгүү тэрнээс хойш Бенджамины бичсэн нийтлүүд артиклууд дээр нь маш их үсгийн алдаанууд гараад ирсэн. Баян үсгийн алдаа гарч ирээд өөрөө бүр тэргээд гайхаад дахин дахин давтаж шалгасан ч гэсэн яг хевлэхлээр үсгийн алдаанууд гарч ирээд байдаг. Тэгээ бүр гайхаад бус хүмүүсээс асуусан чинь бусд хүмүүс инегээд мэдгүй манай энэ хевлийн дэлгүүр дотор сүнс байгаа юм байлгүй энэ гэд тоглоом хийгээд тэнгууд Бенджамин алгаж байгаа юм. Би эднэрийн одоо чинь энэ culture-тай ёс заншилтай нэгдэхгүй болохоор эдгээр намайг ингээд шоглоод байгаа юм байна гэд. Тэгээ тэрнээс хойш хамтдаа пив уудаг болсон чинь тэр үсгийн алдаа байхгүй болсон. Гэх мэт иймэрхүү нэг тийм сэтгэл зүй хүний сэтгэл зүйг яаж ойлгох вэ гэдэг тал дээр болохоор хэд хэдэн зүйл байна. Хүн болгонд хэрэгцээ гэж байдаг. Тэр хэрэгцээнүүдийн хамгийн чухал хэрэгцээнүүдийн нэг нь маш олон хэрэгцээнүүд байгаа тийм. Дор хаяж 5 6 хамгийн чухал хэрэгцээ байна. А гэхдээ яг энэ контексттэй холбоотой би нэг хоёр хэрэгцээг ярьмаар байна. Тэр нь болохоор нэг нь болохоор feeling of importance гэж байна. Аливаа хүнд өөрөө өөрийгөө чухал гэж мэдрэх мэдрэмж нь маш чухал. Одоо өөрөөр хэлбэл төр төрний хэлсэн тэр өөрийнхөө даргаыг өөрийнхөө дээр байгаа үнийг outshine хийж болохгүй. Яагаад гэвэл тэр хүн чинь дан ганц insecurity complex гэдгээс гадна өөрөө өөрийгөө чухал хүн гэж бодож байгаа мэдрэмж нь бүр тэр хүнд өөрт нь маш чухал байгаа болоод угаасаа тэр даргаын positionд байр суурь нь тэр хүн өөрийгөө авч тавьсан байгаа. Тэрийг нь тэрнтэй сүргөөцөлдөх юм бол маш том асуудал өөрт чинь ирнэ. Шаардлагагүй асуудлууд. Тэрийг нь харин өөхчүүлэх ч гэдэг юм уу эсвэл худлаасаа биш юм аа гэх те. Үнэхээр тэр хүнийг тэр сайн чанаруудыг нь олж хараад ч гэдэм те. Тэгээд тэр хүнийг өөртөө болон альваа ерөн зүйлсд чухал гэдгийг нь мэдрүүлж өгч чадах юм бол тэр хүнд та худлаагасаа бэлэг өгч үүд юм худлаагасаа магтахаас хамаагүй илүү хэдэн зуун дахин илүү үр дүнтэй бүгд та тэр хүнтэй одоо нэгт relationship хүртэл үүсгэж болно гэсэн үг. Энийгэ мэдээж хуурамчаар хүнийг manipulate хийх ч юм уу эсвэл
тэг хэний нэг өдөртөгч байдэм тэрний төлөө хийх юм бол мэдээж хүн тэрийг үнэрлэж мэднэ. А тэрний оронд үнэхээр цаг гаргаад тэр хүнд бас нэг айгүй нэг тийм чухал нүгөөгөө аль номноос уншсан санахгүй. Гэхдээ тэр нь болохоор хүнд сонирхолтой өөрөөгөө хүнд сонирхолтой байлгамаар байх юм бол эхлээд нөгөө хүнийгээ сонирх гэдэг нэг тийм бүгд. To be interesting, you must be interested гэдэг. Тэр нь болохоор одоо жишээ нь тэр нөгөө хүнийгээ тэр чухал эдгийг нь мэдрүүлэх юм бол нэгдүгээр тэр хүний юу ярьж байгааг нь маш их тавьж сонсох сонирхолтой байх юм бол бас тэр нь маш хэрэгтэй гэх мэт. А тэгээд нөгөөх нь болохоор түрүүний нэг нь болохоор чухал байхыг мэдрэх мэдрэмж гэдэг. Нөгөөх мэдрэмж нь болохоор appreciated байх мэдрэмж. Өөрөөр хэлбэл хийсэн зүйлдээ бусд хүмүүсийг талархаж байгааг нь мэдрэх мэдрэмж. Одоо жишээ нь хэнийг нь танд бэлэг өглөө гэхэд эсвэл та хэнийг нь бэлэг өглөө гэхэд тэр хүн тэр бэлгийг яаж хүлээж авч байгаа нь танд маш чухал. Яг тэгвэл тэрний төлөө та бэлэг өгч байгаа. Магадгүй шанд нь бэлэг авах гэж бэлэг өгөөгүй байгаа байлгүй тийм ээ. Тэгжсэн ч гэсэн ер нь хамгийн гол нь альва хүн ихэнхдээ хүнд бэлэг өгөхдөө hopefully тэ зүгээр тэр хүнийг баярлуулах гэж ч юм уу тийм бэлэг өгч байгаа. Тэгэхдээ тэр хүн хичнээн дотор баярсан ч гэсэн гадна харуулахгүй бол нөгөө бэлэг өгж байгаа хүн маш их гомддаг тийм ээ. Гэтэл тэр Дейл Карнегигийн ном дээр бичснээр болохоор хүмүүс одоо чинь хамгийн хайртай хүмүүсийг усуухгүй юм хоол идүүлэхгүйгээр нэг 7 хоног хизээч явуулахыг хүсдэг. Байнг ус хоолоор одоо офер хийдэг ч юм уу, санал болгодог ч юм уу, байнг устай хоолтой байгааг нь сараан зовдог. А гэтэл тэрнтэй яг тэнцүү хэмжээний тийм craving байдаг. Хүний нэг дотроос хүсдэг зүйл нь амдэрч чадахгүй нэг зэм зүйл ус хоол шиг адилхан тэнцүү тэр appreciated to be appreciated боё одоо хийсэн зүйл адилтай ч юм уу бусд хүмүүсийг талархуулахыг хүсдэг тэр ойлгохгүй мэдгүйсэн болж юм ерэн тойронд байгаа хүмүүсийг хайртайсыг яг л ус хоолгүй 7 хоног явуулж байгаа юм шиг бүр хідэн сараар appreciation гүйгээр явуулж байгаа тэр хоёр зүйлийг ойлгох юм бол энэ ажлын байранд ч юм уу гэр бүл ер нь дотор ч юм уу найз нөхдийн relationship дотор ч үгүй юм уу ер нь бол маш чухал гэж зөвлөх байна. А энэ нь болохоор энэ зүйлийг би өөрөө бас өөр хүмүүсээс аваад энэ тал дээр зөндөө олон алдаагч гаргаад зөндөө олон бас үнэхээр зөв хэрэгтэй гэдгийг нь бас практикаас олж мэдээд дамжуулж хэлж байгаа зүйл хөөсөг. За тэгээд өшөө бас асуултууд ирж байх шиг байна. Дараагийн бичлэгэн дээр 10x rule номын талаар подкаст маягаар оруулаад билээс. За 10x-ийн талаар оруулна. Ер нь бол Grant Cardone гэж хүнийг бол нэлээд судалсан. Тэгээд тэр хүний талаар бас ярилцъя. Hi Oracle, why shouldn't content publish like you said in previous live? What about the privacy? Тэрний талаар би дурдаагүй гэж privacy-ийн талаар privacy гэж зүйл энэ хүн асууж ирэлдэ. Яагаад хүн болгон контент хийж нийтлэж байх хэвээр байна? Одоо өөрийн хувийн орон зай privacy-га яах вэ? Би тэрний талаар бол ярьж исэн. Хувийн орон зай privacy гэдэг зүйл инч инчээр байхгүй болж байгаа. Сантиметр сантиметр. Одоо бүр бол километр километрээр улам хурдсаж байгаа. Тим зүйл байхгүй болж байгаа. Таны утас, таны Amazon Echo, таны юу гэдэг нь те webcam, CCTV cam гэдэг юм уу? Бүх зүйл таныг тогтмол хараа. А тэгээд social media ертөнцийн дээр ч юм уу, Instagram дээр ч юм уу, одоо story-го тайдаг ч юм уу, юу гэдэг. Өдөр болгон амьдралаа хүмүүс хуваалцаж байгаа. Та магадгүй тэрэнд эхлэх байж магадгүй. Би ч гэсэн их өдөр болгон Instagram дээр ч юм уу, story тайдаг ч юм уу, тиймэрхүү зүйл хийдэггүй. Гэхдээ би тэрнийг одоо бүр ингэ эсэргүүцгээ бол болцсон байгаа сүүлийн үед. Яагаад гэвэл дэлхий тэр чигээрээ тэр зүг рүү явж байгаа үед тэрийг эсэргүүцэх тусам одоо илүү өөрийнхөө хөгжлөгч юм өөрийнхөө тэр байр суурь юм хоош тавьж гинэ гэсэн үг. Тэгээ тийм учраас хинч privacy гэж зүйл байхгүй болсон хань бол хүний өөрийн тоторх одоо заа нэг хамгийн товчхон тайлбарлах юм бол нэг зүйл байна. Мэдээж одоо жишээ нь хүний дотоодын амьдрал одоо юу гэдэг юм гэр бүлийнхаа хүмүүстэй яаж харьцаж байгаа ч гэдэг юм эсвэл тэрийг бас төр зөөр ингээд privacy байлгаж болно. Гэхдээ
тэрэн дээр ч гэсэн privacy шаардлагагүй. Яг тэгвэл үнэхээр та дотроосоо хинбэ гэдгийг бидгээр бахархаж байгаа бол ч юм уу тий. Тэрийгэ гаргаж тавиад ил байлгах хэрэгтэй гэсэн. Тэгэл би ч гэсэн энэ дээр маш их одоо өөрийн дотроосоо resistanceтэй тулгарч байгаа. А гэхдээ энэ зүйлийг би хийхгүй бол өөрөө өөрөөсөө юм нууж ийн бус хүмүүсээс ч гэсэн юм нууж ийн гэсэн. Тийм болохоор юу байх хэвээр гэсэн. Transparent тийм ээ. Нийт харагдах. Одоо яг тэгэл тэгхгүй бол хүн танд итгэхгүй. Хүн танд итгэхгүй бол таны үнцэн, таны одоо хүнд хинэгэнд хүрэх гэж байгаа үнцэн тэгээд нөлөөлөх чадвар гих мэт зүйл чинь ер нь бол хэцүүхэн л байдалтай байх бах. Тийм учраас ялангуяа өөрийнхөө доторх хинбэ гэдгийг нуулгүйгээр ярих хэрэгтэй. Одоо чинь би өмнөх видеон дээр би тэр бясалгын видеон дээр би тинейж байхдаа өсвөр насныхан байхдаа террорист хүртэл бодлох болох бодолтой байсан гэдгийг нуугаагүй ярьсан. Яг тэгвэл үнэхээр тэр нь үнэн. А тэгтээ тэрнээсээ би яаж гарч ирсэн бэ гэдгийг бас хуваацж байгаа болохоор гих мэт. Тэрийг сонсоод хүн энэ оргил гэдэг чинь ер нь бол нэг юм өөрийнхөө мундаг гэдгийг л гайхуулаа суугаад байдаг тийм хүн биш юм байна гэдгийг ойлгоно. Яг л би үнэхээр өөрийнхөө мундаг гэдгийг боддог ч нэгдүгээрт, хоёрдугаарт хин нэгэн бас надтай адилхан нэг иймэрхүү асуудлуудтай ч юм уу шантрахч байд юм тий. Тиймэрхүү асуудалтай тулгарч байгаа х. Тэгэд би болохоор нүг ичснээсээ болоод ч юм уу өөрийнхөө хэрэгтэй зүйлийг бус тоо хуваалцахаас айснаасаа болоод ч юм уу хийхгүй болвол би тэр хүнд disservice хийж нэ гэж өөрийгөө бодож байгаа. Яг тэгэл би хит хуваа хийчихсэн. Өөрийнхөө айцаас болоод хин нэгэнд туслах чадах байсан нэг чадахгүй одоо боловлж яах гэдэг нь хуваа хийчихсэнтэй адилхан гэж би өөрийгөө одоо чинь хувьтай бол боддог. Тийм учраас миний одоо хэлэх гээд байгаа зүйл нь танд ч гэсэн та одоо юу ч хийдэг вэ? Эмч ч хийдэг вэ? Эсвэл зүгээр спортер хичээлдэг ч вэ? Эсвэл юунд ч сонирхолтой бай. Та mountain of value буюу үнцний уулан дээр зогсож байгаа гэдэгт би бол итгэж байна. Яагаад вэ гэвэл таны өөрийн амьдралын чинь тэр story амьдралын чинь тэр туулж өнгөрсөн хэцүү болон хэрэгтэй болон хэрэггүй одоо юу гэдэг бүх зүйлүүд хэрэггүй гэж бодож исэн ч гэсэн бус түнд хэрэгтэй зүйлүүд байгаа. Тэгэ тэрийг хуваалцах юм бол хин нэгэнд хэрэг болно. Нэг ч болтгоо хүнд хэрэг болно. Тэгэх юм бол тэр хүний амьдралыг та зөв чигтэнд багч болтгоо чиглүүлж өгч чадах бах. Тэрийг та өөрийнхөө айцаас болоод боловлох хэрэгтэй гэж юм. Би л тэгж бодохгүй. Тийм учраас заавал контент хийх хэрэгтэй. Тийм болохоор би та нарыг бүгднгийн контент хийлгэмээр байна. Надаас мундаг болоосай. Одоо чинь контентний хувьд тийм ээ. Надаас илүү олон хүнд хүрээсэй. Яагаад гэвэл тэх юм бол тэр миний тэр нөгөө цаад зориг бийлнэ гэсэн үг. Өөрөөр хэлбэл монгол хүн болгон дэлхийн хэмжээнд өрсөлдөх өөрийнхөө true одоо чинь passionate dreaming мөрөдлийг хөөх чадвартай тийм боломжтой тийм орн болох нар байхгүй тийм ээ. За тэгээд тэр сайн асуулттай нэлийн rant хийчлээ. Дараагийн өөр асуултад алсын хараат өгөн дараахан байдаг. Би humble энэ тэгээд яагаад дараахан байх шаардлагатай вэ тайлбарлаад өгөөч. Бардам мангро байвал юу боруудах вэ? Түрүүн би ярьсан тийм ээ. Хэрвээ видеог эхнээс нь үзэх бол би яагаад дараахан байх хэрэгтэй вэ гэдгийг стратегийн үднэс бас тайлбарлаж ярьсан. Яагаад гэвэл стратегийн хувьд дараахан байхгүй бол тэр өөр эго өндөртэй ч юм уу, insecurity өндөртэй ч юм уу, тиймэрхүү хүнийг буруутлаас нь rob хийдэг. Robbing in the wrong way гэх юм те. Тэндээс болоод шаардлагагүйгээр маш олон дайснуудыг үүсгэн. Шаардлагатай үед хүн дайсан хийх болон тийм ээ. Үнтэй үнэхээр сөргөөцөлдөх шаардлагатай бол сөргөөцлөж болно гэхдээ шаардлагагүй маш олон дайсан үсэх нь маш асуудалтай. Тийм учраас зөвхөн хэмжээний дараахан байх хэрэгтэй. А гэхдээ үнэхээр confident байх болон arrogant байх гэж хоёр маш ялгаатай. Одоо arrogant байна гэдэг нь болохоор өнгөрөө байна гэсэн үг тийм ээ. А confident байна гэдэг чинь өөртөө итгэлтэй байна гэсэн үг. Одоо жишээ нь яг өнөөдөр болсон явдлыг би одоо тайлбарлая. Story гэдэг. Сая энэ видео хийхээс өмнө софтвер дээр амралтанд явчаад боонор ирж исэн байхгүй юу? Тэгсэн чинь нэг согтуу хар хүн боон дотор орилоод тэгээд софтвер хойлохна боон дотор тэнчэн байсан. Өөр хүн тэнчэн байсан. Тэгээд хойно хідэн хүн байсан ч би мэдээгүй л дээ. Тэгээд өөр хүнтэй л яриад байх гэж бодсон чинь
ямар ч утгагүй нэг сонь сонь юм яриад ориод байсан байхгүй. Тэгжээс нэг хурж софт дээр ингээ гараараа хүрээд тэгснээ ингээд ерөөсөө л trouble хаагаад байгаа хэрэг хүн. Тэгээ би эргэж хараад тэр хүн рүү муухан харсан чинь софт болохоор намайг болоо битгий тэр хүн рүү битгий хармаар энэ тэгээд. Тэгэхээр би болохоор ерөөсөө ингээд зогсохгүй тэр хүн рүү ширтээд байсан байхгүй. Тэгсэн нөгөө хүн чинь над руу яасан зодолмоор байна вэ тэгээд. Тэгээ би мэдээж өөдөөс нь юм хам яриаг үлдээ. Гэхдээ зүгээр ингээд ширтээд байсан чинь тэр хүн яваад өгч байгаа байхгүй. А тэр нь болохоор миний хувьд тэнцээ юу мэдэрсэн байг вэ би? Confidence мэдэрсэн. Яагаад гэвэл би нөгөө тулааны урлагаар сүүлийн хэдэн жил хичээлж байгаа болохоор тэр байтуга тэрнээс том бийтэй булчинтай хүмүүсээр байнга хоолоо боолгуулдаг. А тэндээсээ би confidence аваад хэрвээ энэ хүн одоо чинь soft гэм юм яа надад ямар нэгэн хүндрэл очуулах юм бол би энэ хүнийг өөрийг нь гэмтэлгүйгээр хоолойг нь боогод. Тэгээд цагдаа магдаа нэрх юм бол тэр хүнд өгнө гэдэгтээ бүрэн итгэлтэй байсан болохоор ямар ч нэг тийм айх айдас ч юм уу байгаагүй. А гэхдээ баг зэрэг уур хурж исэн л да. Энэ нь болохоор юутэй ялгаатай вэ гэвэл тэр хүн болохоор confidence тэр хүнд байгаагүй байна. Миний бодлоор өөртөө итгэлтэй байдал. Тийм учраас бас хүмүүст тийм problem асуудал учруулах одоо ирмэлцэлтэй ч юм уу тий. Тэгээд өнгөрөө байдалтай тий. Одоо жишээ нь өөрт нь яаж ч байгаа хүнийг тэгж дайнаа гэсэн тэр хүн өнгөрөө зан гаргаж байгаа. Тэгэхээр энэ асар том ялгаатай. Тэр өнгөрөө байдал нь бол маш муу. Өөртөө итгэлтэй байдал бол маш сайн. Тэр өөртөө итгэлтэй байдал чинь үнэхээр true deep down одоо дотроос чинь үнэхээр үнэн мөнөөр гарч ирэх юм бол бус хүмүүс гэсэн тэрийг мэдэрдэг. Тэгээ тийм болохоор өнгөрөх шаардлагагүйгээр өөртөө итгэлтэй байж болно гэсэн. А тиймээ тэр хэмжээнд хүрэхийн тулд үнэхээр humble байх одоо даруй хүн байх шаардлагатай. Яагаад гэвэл тэр хэмжээнд хүрэхийн тулд би хэдэн зуун удаа өөрөөсөө жижигхэн биетэ том биетэ одоо эрэгтэй эмэгтэй хамаг хүмүүст би хоолоогоо боолгуулад гараа өчүүлээд зөндөө олон удаа задуулж исэн юм да. Тэгжиж би тэр хэмжээнд хүрсэн болохоор бас би даруйхан байхгүй болохгүй. Яг л надаас илүү ур чадвартай хүмүүсээс байгаа. Тэр хүний жигсэн ур чадварыг би мэдхгүй. Тийм учраас бас даруйхан байх хэрэгтэй гэсэн үг. Балансыг нь барих хэрэгтэй гэсэн үг. За 37 минут ярьсан шүү дээ. Бүх асуултнууд нь гэсэн би хариулж амжаагүй л байна. Надад юу гэсэн дахиад нэг 10-10 минут ярьчаад дуусгая. За. Нэг юм асуух гэсэн юм аа. Чамаг хүмүүс дорд үзээд өөрөө чинь уурын чинь хүргээд байгаа үйлчлэгээний хүмүүсийг яах вэ гэх юм. Тэгээ энэ асуулт бол яг саяны миний хариулсан тэр асуулттай төстэй байна. Хэн хүнтэй хандж сурахын тулд эхлээд өөрийнхөө тэр конфиденс өөрийнхөө одоо тэр доторх өөртөө итгэлтэй байдлыг хөгжүүлээд тэгээ нөгөө хүнийг болохоор энэ мэдээж хөрөх юмтан өөрийн гэсэн асуудалтай өөрийн гэсэн тиймэрхүү байдлаасаа болоод одоо чинь тэр өөрийн гэсэн insecurity complexness-ээ болоод өөрийг чинь дорд үзхийг ирмэлсэн ч гэдэг юм тийм байгаа гэдгийг нь ойлгох юм бол нэгдүгээр маш их нэмэртэй. Гэхдээ яг үнэхээр түрний хэлсэн шиг уур бол хүрдэг. Тэгэхээр уур хурж байгаа ч гэсэн анзаарах хэрэгтэй. Яг тэгвэл тэрэн дээрээ та ямар нэгэн одоо шийдвэр тэр уурнаасаа болоо шийдвэр гаргаад ямар нэгэн одоо чинь би ч гэсэн тэр хүнтэй сөргөөцөлтөх шийдвэрийг гаргасан бол яг одоо энэ видео хийхийн оронд цагдаа нартай оролцолтоо сууж исэн байх. Тийм учраас тэр тухайн үедээ өөрийнхөө тэр emotion-ыг control-дах тэгээд арай өөр өнцгөөс харах. Би одоо чи энэ хүн над руу дайрж ийн гэдэг өнцгөөс харахын оронд энэ хүн зүгээр л нэг чулуу тийм ээ. Замд тарлж байгаа чулуу. Энэ хүний чулууг би дээр нь бүдрээд өшөглөөд бүдэрч унснаа тэр чулуундаа уураа гаргаад дээрээс нь зодох уу эсвэл зүгээр л үргэлжлүүлээд замаа үргэлжлүүлээд явах уу ч гэдэг юм уу тийм ээ. Эсвэл энэ хүн над руу дайрж ийн хийн оронд энэ хүн өөрөө цаанаас зөндөө олон сэтгэл зүүнчдэр гэр бүлд нь юу ч болсон юм бэлээ тийм ээ. Зөндөө олон асуудалтай байгаа. Тэр асуудлаа хорвоод гаргаж байгаа нь надтай тулгарсан байх, тэр чулуутай тарилсан шиг гэдэг утгаас нь харах юм бол бас маш их хэрэгтэй байна. За тэгээд can you talk about self confidence гэж байна. Тэгээд self confidence гэдэг зүйлийг түр нь яг тэр тулааны урлагтай зөвлөж хэлэхэд эхлээд тэр self confidence гэдэг зүйлийг build хийхин тулд босгохын тулд тэрийгэ бүр ингээ crush хийгээд deep foundation суурьтай бүр тулж хайрцах хэрэгтэй. Одоо чинь бясалгалын үед ч гэсэн өмнө хэлжсэн тэр өөрийн дотор байгаа тэр архивын дотор байгаа зөндөө олон хог навчнууд байгаа таны толгой дотор байсан бодлоод зөндөө олон сөрөг зүйлүүд ч гэсэн амьдралд чинь ингээ тохиолдож исэн харж исэн сонсож исэн юм чинь тэр толгой дотор зөндөө олон сөрөг зүйлс байгаа.
тэр зүйлтэй өөртөө цаг гаргаж юм уу нэг нэгээр нь ингээд тулаад харьцах юм болол тэгээ тэрнтэйгээ өөрөө өөртөө дотроосоо зохицуулчих юм болол учрыг нь болоод а би ийм зүйлээс болоод би insecurityтэй юм байна тий одоо чинь өөртөө ихтгэлгүй байдалтай юм байна ийм зүйлээс болоод би одоо ийм мөрөөдөл хүртэл тавьсан юм байна гэдэг өмнө ярьжсэн тийм ээ би дэлхийн түүхэнд нэрээ бичнэ гэдэг гэсэн мөрөөдлүүдтэй энэ гээд байсан гэдэг тэр мөрөөдөл нь хаанаас гарч ирснийг би дараа нь ойлгоход зүгээр нэг 5 6 настай хүүхдийн айдсаас гарч ирсэн тэр зүйлийг ойлгосноороо би давж шаардлагагүй байна гэдгийг ойлгосон гэх мэт тийм учраас маш чухал одоо тэр зүйлүүдийг нүүр толгоно тэгээд физиклий ч гэсэн одоо биби альдрын хувьд ч гэсэн тулааны урлагт би болохоор явснараа өөрийнхөө тэр айдсыг бас даваад тэг өөрийнхөө тэр хэцүү uncomfortable тохгүй байдалд оруулаад тэндээсээ би улам мундаг болж гарч ирснээрээ тэр deep гүн self confidence гэдэг зүйлийг босгож байгаа. Тэрнээс биш одоо self confidence-ийг одоо чинь хүмүүс айгүйх fake till you make it гэж ярьдаг та тийм ээ. Худлаагасаа confident юм шиг өөртөө итгэлтэй юм шиг жүжиглснээрээ дараа нь confident болно ч гэдэг юм аа тийм. Яг хөө psychology одоо сэтгэл зүйн хувьд айгүйх тиймэрхүү судалгаанууд хүртэл байдаг. Өөрийгөө утлаасаа confident юм шиг жүжиглснээрээ бусд хүмүүст хүртэл тийж харагддаг. Тэгээд тэрнээсээ болоод улам их confidence олж авдаг гэх мэт. Гэхдээ тэр нь урт хугацаанда sustainable confidence мөн үгүй биш үг гэдгийг нь бас сайн бодох хэрэгтэй. Бүр яг физиологийн хувьд болохоор чэжээ хүртэл ингэдэг одоо ихцэх явах нь хүртэл гормоны хувьд хүртэл confidence хүнд өгдөг. Гэхдээ яг тэр deep down гүн одоо issue-нууд чинь тархинд дотох issue-нууд чинь хаана байна гэдгийг олж тодорхойлоо. Тэрнтэйгээ шууд тулж нэг нэгээр өөр өөртөө тулж харьцах юм бол яг гүн confidence гарч ирэх байх гэж би өөрийнхөө туршлагынаас ол бодож байна. За тэгээд 40 минут ярьсан байна. Одоо хамгийн сүүлийн өмнө хүмүүсийн нэг хүний илгээсэн асуултанд хариулчаад дуусгая. Тэр нь болохоор 10 жилийн болон их сургуульд орж байгаа ч юм уу төгсөж байгаа ч юм уу хүмүүст одоо залуу хүмүүст өгөх зөвлөгөө гэв. Энэ хүмүүсийн нэг нь би бол өөрөө тийм учраас би бас өөр хүмүүсийн одоо өөрийнхөө хүндэлдэг мундаг хүмүүсийн айгүйх тиймэрхүү видеонуудыг бол бас хэдэн зуугаар нь ч гэдэм үү тэр зөвлөгөөнүүдийг сонссон. Тэгэд ихэнхдээ миний нэг анзаарсан зүйл нь болохоор одоо айгүй мундаг хүн одоо хин байдгийн Tim Ferriss ч гэдэм үү те Seth Godin одоо хин байдгийн тийм мундаг хүмүүс одоо чинь 20 настай өөртөө ямар зөвлөгөө өгөх вэ гэхээр хэвчлэн keep doing what you're doing л гэдэг тийм ээ. Юу ч бити өөрчлөлт хийж байгаа зүйлээ хийгээдэд. А гэхдээ тэр чинь дандаа мундаг хүмүүсээс асууж байгаа шүү дээ. Магадгүй үнэхээр алдаа гарах зандрал бодоо болох зүгнээс асуух юм бол мэдээж өөр хариулт өгөх байх. Тэгэхээр би яг ингээ бодоод залуу хүмүүс яг юу хийх ёстой юм гэхээр хамгийн чухал зүйл нь болохоор урт хугацааны тоглоомыг тоглох ёстой. Яг л залуу хүнд цаг байна. Тэргээ залуу хүмүүс аявах мартчихдаг нэг хурдан юм хийх гэл хичээдэг. Ялангуяа одоо орчин үед ингээд интернет хөгжсөн, бус хүмүүсийн амжилтыг ч гэсэн олж харсан. Тэдэнтэйгээ өөрийгөө харьцуулдаг юм уу? Эсвэл ингээд хүн болгоо ингээд яаруулал хорвоо тэр чигээрээ яардаг энэ нийгэмд улам илүү ингээд яардаг. Тэр яаралтайгаа баг зэрэг хойшлуулад урт хугацаанд өөрт чинь нэг зүйлийг тогтмол хийх юм бол 10 жилийн дараа ихэд ямар өөрчлөлт гарах вэ гэдгийг бодож аваад тэр зүйл дээр тууштай хандах хэрэгтэй. Одоо жишээ нь Gary Vaynerchuk гэдэг би айгүйх ярьжсэн тэр хүн 30 хэдэн нас хүртлээ тэр мундаг амжилтанд хүрээгүй. 28-9-той байхтан ч илүү 10 жилийнх нь хүүхдүүд мундаг карьер хөөгд тухайн үед их сургуулаа төгсөж юм уулаг ажил төрөлтэй болсон. Лаг BMW энэ мундаг болсон. Тэг өөрөө нөө нэг аавынхаа виноны бизнесийг хөгжүүлэх гэдэг ажилтдаг. Тэгээд тэр винонийхад илгүүр дотор байжсэн чинь тэр мундаг 10 жилийнх нь өөрт нь дургу байсан хүмүүс энэ тэр лаг BMW энэ унж орж ирэнгуйта бахан вино энэ хөдөлж авснаа. Үнтэй вино хөдөлж авснаа. Гарригаар
гаргуулж багажнтай хийлгүүлж ирсэн энэ гэж байгаа. Тэгэхэд тухайн үед Гарри дотор бодчихсон бодол нь болохоор 10 жилийн дараа уулзна motherfucker гэж дотор бодчихсон гэж. Яг л Гарри урт хугацааны 7 мэд болжсэн. Одоо бол Гарри жинхэнэ хэдэн миллион хүмүүст тийм амжилтанд хүрсэн хүн байна. Тэгэхээр тэр урт хугацааны төвтөртөө та хинч вэж болно. Гэхдээ аливаа нэг уур чадвараа хөгжүүлээд аль өөрийнхөө доторх тэр deep confidence-а хөгжүүлэхлээр өөр хүнтэй өөрийгөө харьцуулах шаардлага болно. Тэгээд ер нь бол залуу хүмүүсд ялангуяа 18 настай ч юм уу 20 21 настай ч юм уу хүмүүс бол цаг хугацаа байгаа гэдгийг маш сайн ойлгох хэрэгтэй. Гэхдээ цаг хугацаа байгаа болохоор тэр өөрийнхөө хөгж хөгжүүлэлтийг хойш тавина гэсэн үг биш. Одооноос хөгжүүлж эхлэх юм бол 10 жилийн дараа ч юм уу 5 жилийн дараа маш том үр дүн гарна. А тийг хойш тавих юм бол нүд ирэмхийн зорил хөгшин болчихно шүү дээ, тийм ээ. Тийм учраас нэг зүйлийг тэр тал дээр уур чадвар маш сайн баг багаар хөгжүүлэх хэрэгтэй гэж зөвлөгөө өгөх байна. Уран бүтээлч хүн ажиллаа хийх гэхээр нэг л лазан хөдлөө залхуураад байна. Яах вэ уран бүтээлч? Миний дээр залхуурлын тухай бас нэг видео байгаа, тэрийг үзээрэй. Тэгээд энэ видеоны эхлэх ихэн одоо ингээд дуусгахлаар нь эхнээс нь үзэж болно. Эхний хэсэг дээр нь би тэр шантрах тэр гэдэг зүйлийн талаар аяух ярьсан да. За 40 минут ярьчлаа. Энэ видеоо өнөөдөр энэ үргэд дуусгая. Тэгээд үзсэнд баярлалаа. 40 минут надтай хамт миний янз бүрийн ямираг сонсохыг дивчээртэй хардаг сонсдог хүмүүс байгаа гэж бодохоор сайн сангддаг хаяа. За тэгээд дараагийн 7 өдөр хүртэл баяр та. Баярлалаа.